За үзэгч та бүхэн амгалан гэрээ Монголын үндэсний албаны тийм телевизийн Монголын мэдээ сувгийн тайм тайлбар хөтөлбөр эхэлж байна. За хөтөлбөрийн эхэнд хүнсний хангамж аюулгүй байдлаар холбогдох хууль эрх зүйн орчныг боловсруулах болох асуудлаар төрийн ордонд болсон хилцүүлгийн талаар тайлбар хүргэе. За хилцүүлгийг улсын хурлын байгаль орчин хүнсэд аж ахуйн байнгын хороо зохион байгуулсан. За хилцүүлэгт хууль тогтоогчдын төлөөлөл болон хүнсэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, за хүнсний салбарын мэрэгжлийн зарим холбоодын төлөөлөл, үйлдвэрлэгчдийн төлөөлөл оролцож одоо байр сууриа илэрхийлээд байна. За Монгол улсын ерөнхийлөгч хөрөлцөхүй хувьд хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөнийг санаачилсан. За хөдөлгөөний хүрээнд одоо зарим үйл явц өнгөрсөн хугацаанд өрнөсөн. За хөтөлбөрийг бол 5 жилийн хугацаанд одоо хэрэгжүүлэхээр тавлаад байгаа. За улсын хурал холбогдох бас тогтоолыг батлан гаргасан. Тогтоолын хүрээнд одоо зарим тодорхой зорилтуудыг дэвшүүлсэн. За салбарын яам болон мэрэгжлийн холбоо талуудын оролцоотойгоор одоо зарим зохицуултууд өнгөрсөн хугацаанд хийгдэж эхлээд байна. За хамгийн гол нь одоо дотоодын хүнсний үйлдвэрлэгчдийг дэмжиж чиглэсэн бодлого зохицуултуудыг хийх тухай асуудлуудыг хөндөж байгаа. За цаашдаа 19 нэр төрлийн одоо хүнсний бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээг ханх ёстой гэдэг асуудлыг одоо гол зорилттой болгож тавьсан. За энэ үрээнд бас бодлогын тодорхой зохицуултуудыг цаашид үргэлжлүүлэн хийх ёстой гэдэг асуудал яригдж байгаа. За хууль эрх зүйн хүрээнд бас цаашдаа боловсруулах болох шаардлагатай тодорхой асуудлууд бий. Ер нь одоо тулгумцсан асуудлуудыг шийдэх, за үндэсний хөдөлгөөнийг одоо үр дүнд хүргэхэд бодлого эрх зүйн орчин оновчтой зөв байснаар одоо тодорхой өөрчлөлт гарах юм аа гэдэг үүднээс талуу тандж байгаа. За мэрэгжлийн холбоодын хувьд бол одоо хэд хэдэн чиглэлийн асуудлуудыг хөндөж байна. Хилцүүлгийн үеэр одоо яригдсан байр сууриа илэрхийлсэн төлөөллүүдэн гаргасан сандлаас үзвэл за хөдөө аж ахуйн салбарт мэрэгжилтэн боловсон хүчний дутагдал хомсдол бий болсон. Үүн чиглэсэн одоо бодлогын зайлшгүй зохицуулалт хийх шаардлагатай гэдэг тухайн асуудлыг хөндөж байна. За мөн мал аж ахуй, за газар тариажийн эрхлэгчд, сүү үйлдвэрлэгчдэд бас тодорхой дэмжлэг үзүүлж төрөөс урамшууллын механизмыг өнгөрсөн хугацаанд хэрэгжүүлж байгаа. За цаашдаа ч одоо тухайн бодлого үргэлжлүүлэх ёстой гэж одоо талууд үзэж байна. За мөн хүнсний ногооны үрийн одоо хангамж нийлүүлэлтэд чиглэсэн одоо бодлогын тодорхой дэмжлэг шаардлагатай байгаа тухайн асуудлыг хөндөж байна. За салбарын яамныхны одоо мэдээлж байгаагаас үзвэл цаашид бас хүнсний ногооны үрний тодорхой одоо хувийг бол бас төрөөс нийлүүлэх боломжтой. 100% одоо төр асуудлыг бас үүрэх бол ачааллыг даах боломжгүй. За талууд одоо хамтын ажиллагааны хүрээнд бас аль аль талаасаа тодорхой ачааллыг үүрч одоо шийдэх ёстой асуудал гэдэг үүднээс хандж байгаа. За хүнсний бүтээгдэхүүний чанар стандарттай холбоотой асуудлуудаар бас талууд байр сууриа илэрхийлж байна. Чанарын талаас одоо эрсдэлгүй байх, аюулгүй байдлыг хангах зайлшгүй шаардлагатай гэдгийг одоо мэрэгжлийн зарим холбоодынхан одоо сануулж байгаа. За мөн хүнсний шинжилгээний одоо лабораториудын хүчин чадлыг нэмэгдүүлэх, за материалын баазыг өргөтгөх шаардлагатай, орчин үеийн шин техник технологиг нэвтрүүлэх, за хөрөнгө санхүүжилтийн хувьд одоо дэмжлэг үзүүлэх шаардлагатай гэдэг асуудлууд яригдж байна. За сад баглаа боодлын асуудал одоо өнгөрсөн хугацаанд бас орхигдж ирсэн. Цаашдаа бас бодлогын төвшөнд авч үзэж дэмжлэг үзүүлэх ёстой. Эрх зүйн хувьд ч зарим талын зохицуултыг хийх, санхүүжилтийн бас тодорхой дэмжлэгийг сад баглаа боодлын үйлдвэрлэгчдэд үзүүлэх ёстой гэдэг тухайн асуудлыг хөндөж байгаа. За зарим хуулийг бас шинээр батлах, зарим хуульд одоо нэмэлт өөрчлөлт оруулах асуудлуудыг хөндөж байна. За хууль тогтоогчдын хувьд ч бас тухайн чиглэлээр өнгөрсөн хугацаанд бодлогын зарим зохицуулт хийгдсэн. Гэхдээ хуулиудаа одоо бүрэн хэрэгжүүлэх чиглэлд гүйцэтгэх засаг анхаарах ёстой гэдэг тухайн асуудлыг хөндөж байна. За салбарын яам болон холбогдох ажлын эсвүүдийн төвшөнд одоо эрх хаврын чуулганаар за нийт 10-р хуульд одоо нэмэлт өөрчлөлт оруулах, зарим хуулийг шинээр батлах саналыг гаргана гэсэн чиглэлтэй байгаа. За тухайн асуудлуудыг бас цаг хугацаа алдахгүйгээр шийдэх, тухайн хуулиудыг батлан гарах шаардлагатай гэдгийг одоо холбогдох төлөөлөл хөндсөн. За одоо өнөөдөр болсон хилцүүлгийн үеэр одоо талуудын хөндсөн байр суурийг хөргийе. Хөдөө аж ахуй дээр чинь яг энэ бодлогууд чинь гардаад хийх мэрэгжилтэнгүй чинь тэтгэврийн нас даваа явчлаа. Малын эрүүл мэнд дээр энэ бодлого нэлээд том юм хийнэ гэсэн. Одоо малын эмч нар чинь тэнд ажиллах хөнгүй боллоо. Бүгд тэтгэврийн нас тулцсан бод. Ихэнх нь давцсан явж байна. За малын үйлдвэр угсаа сайжруулах дээр энэ зоотехникүүд чинь мөн адилхан. Хөдөө аж ахуйг сургалт сурж байгаа одоо малын эмчээр зоогоор сурж байгаа хүн чинь одоо маш цөөхөн байгаа. Очоод төгсөөд ажиллахгүй байна. Энэ дээр тэр энэ боловсролын хууль мөл хилцэгдэж байгаа энэ үед тэр сувлэгч шиг энэ боловсролын зээлийн самбан дээр ярьж энэ хүмүүсээ бодлогоор сурахгүй л дэмжихгүй л энэ салбар чинь яриад байгаа зүйлийг хийх мэрэгжилтэнгүй боллоо.
газар тариалангийн салбар дээр агроном байхгүй боллоо. Тэгээ бид нар яаж энэ бодлогоо их энэ дэр салбарын юм одоо жоохон барьж гүүж ингэж яваа. Энэ хөдөө аж ахуйн тухай хуулийг бол маш яралтай баталж авч байж энэ хуулийн үзэл санаан дээр тулгуурлаж энэ мал аж ахуй, газар тариалан, хүнсний үйлдвэрлэлийн одоо харилцаагаа зохицуулаад байгаа цаад хуулиуд нь энэнтэйгээ уялдаж холбогдож гарч ирэх тухай асуудал байгаад байна л гэж би бол хараад байгаа юм. Тэгэхээр энэ талаас нь нэлээд сайн бодох хэрэгтэй болов уу гэж. Тэр 19 нэр төрөл ер нь хүнсний гол нэр төрлийн бүтээгдэхүүнүүдийн хэрэгцээ юмнуудаа их бодтой тодорхойлоод эрэлтэд суурилсан үйлдвэрлэлийн бодлого гэдэг асуудлыг өнгөрсөн жилээс энэ байнгын хорон дээр ярьж хүнсүд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамандаа тодорхой чиглэлүүд өгж байгаа. Энэ үйлдвэрлэлийн бодлогыг авч явахгүйгээр бид энэ хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний нийлүүлэлт, хангамж, үн ханшийн тогтвортой байдлын асуудлыг шийдэж чадахгүй юм байлээ. Ерөнхийдөө улсын хэмжээнд бол нэг 142 лаборатори байгаа. Энэ 142 лабораторийн 82 нь бол хувийн хвшлийн лабораториуд байдаг. Өөрийнхөө хүнсний бүтээгдэхүүн, үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийхээ дотоодын хяналтыг өөрийнхөө лабораторид шинжилээд явдаг ийм лаборатори байгаа. За 62 нь бол төрийн лаборатори байгаа. Энэ бас итгэмжлэгдсэн лаборатори байдаг. За энэ яг төрийн албан ёсны хүнсний тухай хуулиар одоо чиг үүргээрээ хүнсний тухай хуулинд заагдсан хүнсний аюулгүй байдлын лавлгаа лаборатори маань хуучин мэрэгжлийн хяналтын байгууллагын одоо дэргэд ажиллаж байгаад 21 аймгийн сүлжээ лабораториуд та удирдах ажилтдаг байсан. Энэ бол стандартшил хэмжилтийн газар руу шилжсэн. Бид нар хэдий ийм боловч стандартшил хэмжилтийн газрын хүнсний аюулгүй байдлын үндэсний лавлгаа лабораторитойгоо хүнсгэдэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас өдөр тутам холбогдож чанарын шаардлага ангахгүй байгаа бүтээгдэхүүн тоног төхөөрөмжөө яаж шинжлэх ву төсөл хөтөлбөр хэрхэн хэрэгжүүлэх ву одоо бүтээгдэхүүнээс дээж авах улсын төсөвт мөнгө төгрөгийг нь суулгах гэдэг ийм хоёр том шатар сайдын журам бүтээгдэхүүнээс дээж авах гэж журмуудаа шинжилээд одоо эцэслээд ажлын хэсэг маань ажиллаа дуусгаад явж байгаа. Сүүлийн жилүүдэд дэлхийн нийтээр ярьж байгаа нэг зүйл бол хүнсээр дамждаг бичил үйдний дэсвэр жилт гэж байгаа. Тэгэхээр энэ бол одоо маш их эрсдэлт хүрээд байгаа. Энийг бол одоо чимээгүй дахал гэж дэлхийн эрүүл мэндийн байгууллага НЮПИ-ийн хүнс хөдөө аж ахуйн байгууллагаас зарлаад байна. Зөвхөн 2019 онд гэхэд хүнсээр дамждаг бичил үйдний дэсвэр жилтийн улмаас 5 сая шахам хүн бол одоо нас барсан байна. Тэгтэл одоо ковид гараад антибиотик эм тэрэ маш хэрэгэлсэн энэ дэсвэрчсэн бичил үйтэн бол ихсэж байна. Тэгэхээр энэ чиглэлийн ойлголт мэдлэгийг нийгэмд бий болгох, энэ хүнсээр дамждаг бичил үйтний дэсвэржилтээ сэргийлэх, бичил үйтний эсрэг эмийн хэрэглээг хариуцлагатай болгоомжтой хэрэглэх талаар хууль эрхцээ одоо заалт эрхцээ орчныг бүрдүүлэхийг санал болгож байна. Манай Монгол улс бол хүн ам маань антибиотикийн хэрэглээгээр дэлхийд тэргүүлж гэнэ гэж байгаа. Энэ нь яагаад гэхээр зэрэг одоо төсвөрчсэн бичил үйтний одоо орчил бол манад байна. Энэ дээр анхаарах хэрэгтэй байна. Хүнсэн дээр анхаарах хэрэгтэй байна. Малын эм тарианы хэрэглэн дээр анхаарах хэрэгтэй байна. Худалдааны тухай хууль 10 гаруй жилийн өмнө л явж исэн. 2010 онд бол анхны төсөл хилцэгдэж явсан, өнөөдрийг болтол батлагдаагүй явсаар л байж байна. Тэгтэл дотоодын нийт бүтээгдэхүүн үйлдвэрлэл томоохон байр суурийг эзэлж байгаа худалдааны салбар хууль эрх зүйн бүрэн зохицуулалтгүйгээр ингэж явж байгаа нь давхар маш олон асуудал үр дагаврыг сөрөг үр дагаврыг үүсгэж байгаа. Аюулгүй байдлын одоо зайлшгүй нэг салшгүй хэсэх нь бол хүнсний сав баглаа уудлын асуудал байдаг юм аа. Энэ 17-21 оны хооронд хүнсний савыг саваар солих хөтөлбөр, хүнсний сав баглаа уудал үндэсний хөтөлбөр дотроо савыг саваар солих төсөл гэж орсон юм уулна. Тэгсэн одоо энэ төсөл хөтөлбөр маань нэгч санхүүжилтгүй улмаас хэрэгцсэнгүй. Энэний зорилго нь бол ерөөсөөл ард иргэдийн сүү цагаан идэний савыг солих юмсан, энэ гэр хорооллынхны ундны усны савыг солих юмсан, энэ одоо маха зөөд тээвэрлж байгаа махны сав баглаа уудлыг шинчлэх юмсан гэсэн ийм л одоо төсөл хөтөлбөр байсан. Энэ маань харин хэрэгцсэнгүй. Тэгэхээр энэ байнгын орооны хурлын тэмдэглэлд одоо энэ хөтөлбөрийг дахиж одоо сэргээж энэ хүнсний увсхлын хүрээнд хэдүүлээ нэг эрүүл аюулгүй сав баглаа уудалтай болчих юмсан энэ хөтөлбөрийг сэргээж өгөөч гэдэг ийм нэг саналыг бас хэлэх гээ.
сүүний салбар дээр урамшуулал өгөөд 2 жил болж байгаа. Хүнс хөдөө аж ахуй яамдаа бас талхархан зүйтэй. 2011 онд 21 онд 5.2 тэрбум төгрөгийн урамшуул олгогдсон. 22 онд бол энэ жил болохоор 12 тэрбум төгрөгийн урамшуул олохоор төлөвлөгдсөн байж байгаа. Тэгэхээр энэ бол сайн хэрэг. Гэхдээ энийг өшөө сайжруулах шаардлагатай буюу урамшууллын хэмжээ хугацааг уртасгах шаардлагатай гэж харж байгаа. Тэгэхээр энэ бол одоо яг энэ сүүсвэн бүтээгдэхүүн стратегийн хүнсийг хангах энэ бүтээгдэхүүнийг одоо хангахад аюул маш том дэмжлэг болно. Маш олон энэ сүүний салбар дээр маш олон хөрөнгө оруулалт хийжсэн хамгийн хөрсөндөө бууж ажил болсон ганц одоо энэ одоо үр дүнтэй одоо хөрөнгө оруулалт бол энэ урамшуул байсан. Гэтэл одоо гурлын бүтээгдэхүүн махмахан бүтээгдэхүүний урамшуулалтаар бол 300 400 тэрбумаар нэрэгдэад байдаг. Сүүний салбар дээр 12 тэрбум төгрөг. Энэ бол мэдээж эхлэл бидий бол одоо сайшааж байгаа. Гэхдээ энийг хугацааг нэмэх урамшууллын 1 литр сүү тутам дээр олгож байгаа урамшууллын хэмжээг нэмэх гэдэг энэ одоо яаралтай шаардлагатай байгаа. Одоо органик хөдөө аж ахуй тэр дундаа одоо органик газар тариалан дээр одоо дэмжлэг урамшуул бол нэлээд хэрэгтэй санагдаж байна. 17 оноос хойш хэрэгжиглээ яхад ерөөсөө нэг гадны хэдэн төслүүд л ер нь авч явж байгаа хөөхгүй юу? Адра олон улсын байгууллага, нүүбийн хүнс хөдөө аж ахуйн газар гэхэл нэг хэд хэдэн гадны төслүүд одоо шивсар үйлээ ангилж байгаа юм уу те. Иймэрхүү хэдэн газрууд л одоо энэ органик хөдөө аж ахуй яг газар тариалан эзлүүдийг бол одоо авч явж байна. За гадны орнуудыг харахад бол ялангуяа одоо Аз, Азийн одоо Япон, Солонгос гэдэг ч юм уу тэдний орнууд бол 30-40% татгастай. За Европын орнууд бол бүр 70-80 хүртэлх татгастайгаар явдаг юм билэ. Одоо органик хөдөө аж ахуй. Тэгэхээр одоо энэ дэлхийн нийтийн чиг хандлага бол ерөөсөө цэр дундаа одоо ургамал зөвөрлсөн хоолд одоо цэвэр органик газар тариалангийн бүтээгдэхүүнүүд бол одоо хүний эрүүл мэндийг маш их тэтгэж байна гэж одоо маш их яригддаг болсон. Тэгэхээр энэ эрүүл мэндийн асуудалтай холбоотой одоо энэ хүнсний өвсгөл төр бол я харахгүй газар тариалан тэр дундаа нь органик газар тариалан бол илүү чухал байх болоо гэж бодож байна. За би 36 дугаар тогтоолын дагуу энэ чинь жил гарсан энэ тогтоолын дагуу яг ямар зэйл олгож байна гэхэд өнөөдөр банкуд ноолоор ноосны чиглэлээр яг одоо олгож байгаа зэйл байна. А бусад зэйлүүд бол одоо олгодог байна. За энэ журмал гарч ирээгүй банкуд хэдэн хувьэр санал болж одоо тэг өнөөдрийн танилцуулсан энэ танилцуулгаас харахад хүнсний үйлдвэр барихад 13.3 гэж байна. Энэ бол Монгол улсын хэмжээнд маш бага. Яаж бид нар 13.3 тэрбум төгрөг төсөлчөөд одоо экспортыг дэмжих одоо тийм одоо стандартын тийм үйлдвэр барих вэ? Эн чинь бараг 13.3 тэрбум маань нэг л үйлдвэр бараг хүрхүүгүй юу? Тийм. Бараг 30%. Тэгэхээр энэ төсвийг бас айгүй сайн харах хэрэгтэй байна. За хилцүүлэгт оролцсон мэрэгжлийн зарим холбооны төлөөллөлүүдийн байр сууриас үзвэл төрөөс дотоодын үйлдвэрлэгчдийг дэмжих бодлого тууштай хэрэгжүүлэх ёстой. Түүнээс биш одоо хууль эрх зүйн хүрээнд бодлогоор одоо зарим нэг хүндрэл бэрхшээл үүсэх хяналтаа чангатахад чиглэсэн сөрөг нөхцөл байдлыг үүсгэж болохгүй гэдгийг бол сануулж байгаа. За ер нь бол хүнсний хувьсгал хөдөлгөөний хүрээнд цаашдаа зээлийн бодлогоор одоо үйлдвэрлэгчдийг дэмжнэ гэсэн чиглэлтэй байгаа. Тухайн асуудлаар ерөнхийлөгчийн хамгийн газрын одоо төлөөлөл за мөн байгаль орчин хүнс хөдөө аж ахуй яамны одоо өдөрдох бүрэлдэхүүн бас зарим талын мэдээллийг өгсөн. За албаныхны мэдээллээс үзвэл мал аж ахуй, газар тариалан, хүнсний үйлдвэрлэл эрхлэгчдэд одоо үндэсний хөдөлгөөний хүрээнд хөнгөлөлтөө нөхцөл бүхий зээл олгохоор шийдвэрлсэн талаар мэдээлж байгаа. За 2022 онд бол нийт 1.80 төгрөгийн зээл олгоно гэсэн чиглэлтэй байна. За нөхцөлийн хувьд бол одоо 3-5% хүүтэй 5 жилийн хугацаатаагаар одоо олгогдно гэсэн зохицуулалт хийгдэж байгаа. За арилжааны банкудаар дамжуулж одоо тухайн зээлийг олгоно. За зээл олголт одоо 4-р сарын эхэн үеэс одоо эхлэнэ гэдэг чиглэлээр бас төлөвлөлтийг хийсэн байна. За тухайн зээлийг олгосноор одоо үйлдвэрлэгчдэд бас бодиттой дэмжлэг бий болох юм аа гэдэг үүднээс талууд хандж байгаа. За зээл олгохдоо ямар нэг хүндрэл бэрхшээл үүсэхгүй байх ёстой гэдэг асуудлыг ч одоо талууд хөндөж байна. За салбарын одоо зарим төлөөллийн байр сууриас үзвэл хэд хэдэн асуудлыг одоо хүнсний үйлдвэрлэлийн салбарт одоо зайлшгүй хэрэгжүүлэх шаардлагатай тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэх хэрэгтэй гэж үзэж байгаа. За хөдөө аж ахуйн үйлдвэрлэлд бол одоо шинэ техник технологи
нэвтрүүлэх ёстой. Үүн чиглэлсэн бодлогын тодорхой дэмжлэгийг үргэлжлүүлэх хэрэгтэй гэдэг асуудал хөндөж байна. За орон нутгад одоо хүнсний үйлдвэрлэлийг кластерийн хэлбрээр одоо хөгжүүлэх шаардлагатай. Зохион байгуулалтын хувьд оновчтой өөрчлөлтийг хийх шаардлагатай гэдэг асуудлыг салбарын мэрэгжилтнүүд одоо санал болгодог. За мөн хүнсний эрдэм шинжилгээний хүрээлэнгүүд байгуулах шаардлагатай гэдэг саналыг ч одоо зарим төлөвлөл гаргаж байгаа. За мал сүргийн ашиг шимийг нэмэгдүүлэх, мал сүргээ эрүүлжүүлэхэд чиглэсэн бодлогыг үр дүнд хүрэх ёстой гэдэг асуудлыг хөндөж байна. За тарайлангийн салбарт эрчимдсэн аж ахуйг одоо хөгжүүлэх шаардлагатай. Мөн хүнсний ногооны чиглэлээр хүлэмжийн аж ахуйнуудыг одоо дэмжих хэрэгтэй гэдэг саналыг холбогдох төлөвлөлүүд гаргаж байна. Тухайн асуудал өнөөдрийн хилцүүлгийн үеэр ч одоо хөндөгдсөн. За улсын хурл энэ 7 хоногт одоо хэд хэдэн асуудлаар бас тодорхой чиглэл шийдвэр гаргана гэсэн байр суурьтай байгаа. За төрийн өндөр албан тушаалтнууд одоо ашиг сонирхлын зөрчлөөс ангид байх эрхцүү орчныг бүрдүүлэх асуудал хөндөгдөж байгаа. За өнгөрсөн 7 хоногт төрийн байгуулалтын байнгын хорооны төвшөнд асуудал яригдсан. Засгийн газраас одоо холбогдох хуулийн төслийг санаачилж улсын хурлд өргөн мэдүүлээд байгаа юм. За санхүүгийн хориг арга хэмжээ хол улсын байгууллагын хөвдөж одоо улс орнуудад таньдаж өмнө зөвлөмж шаардлагыг хөрвүүлсэн. Тухайн зөвлөмжөөр бол төрийн болон засгийн газрын тэргүүнүүд, за төрийн өндөр албан тушаалтнууд, шүүх одоо цэргийн албан тушаалтнууд, за төрийн өмчт корпорациудын удирдах албан тушаалтнууд болон улс төрийн намын удирдах албан тушаалтнууд гээд ер нь одоо төрийн томоохон чиг үүргийг хэрэгжүүлдэг болон за тэдэнд одоо бас нөлөөлөл үзүүлэх ойрын хамаарал бүхий этгээдүүдэд ашиг сонирхлын зөрчлөөс ангид байх одоо тодорхой хязгаарлалт зохицуултуудыг зайлшгүй хийх ёстой гэдэг үүднээс хандаж улс орнуудад бас шаардлага хүргүүлж байгаа. Улс төрийн нөлөө бүхий этгээдүүдэд тухайн албан тушаалтнуудыг одоо хамруулах ёстой гэдэг зөвлөмж өгсөн. За тухайн зөвлөмж шаардлагад нийцүүлж одоо эрхцүүн тодорхой зохицуултыг хийе, өмнө гаргасан хууль нэмэлт өөрчлөлт оруулъя гэдэг үүднээс засгийн газар хандаж улсын хурлд саналаа гаргаад байгаа юм. За өөрөөр хэлбэл нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс сэргийлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудал яригдж байгаа юм аа. За энэ төслөөс үзвэл ер нь улс төрд нөлөө бүхий этгээдэд хамаарах субъектэд улс төр улсын хурлд суудлын бүхий намын дарга, за улсын хурлд ажиллаа одоо шууд хариуцсан тайлгиндаг болон танилцуулдаг байгууллагын дарга тэдний одоо орлогчдыг одоо нэмж оруулъя гэдэг саналыг засгийн газар гаргасан. За тухайн албан тушаалтнууд болон тэдний хамаарал бүхий этгээдийг төрийн одоо бүх төрлийн тендер шалгаруулалтанд оролцохыг нь хориг гэдэг үүднээс засгийн газар хандаж байгаа. За ерөнхийлөгч улсын хурлын гишүүн, ерөнхий сайд, за мөн засгийн газрын гишүүн, аймгийн нийслэлийн засаг дарга нарыг одоо улс төрд нөлөө бүхий бас этгээдэд хамруулъя гэдэг үүднээс засгийн газар хандаж хуулийн төсөл толуугдах заалтыг тусгасан. За тэдэнд нөлөөлөх хамгийн ойрын хамаарал бүхий одоо этгээдэд эхнэр нөхөр хамтран амьдрагч болон хүүхдүүдийг нь хамруулъя гэдэг саналыг засгийн газар гаргаж байгаа. Холбогдох заалтыг мөн хуулийн төсөл тусгасан. За тэдэнд бол одоо төрөө сэргэжүүлэх, санхүүжүүлэх, одоо хөрөнгө оруулалт, арилжааны шин чанартай төсөл хөтөлбөр, за эсвэл одоо төрөөс олгох хөнгөлөлт, баталгаа, хандив зээл хүртэх, за эсвэл одоо тэднийг гүйцэтгэж байгаа аж ахуйн нэгжийн нөлөө бүхий хувьцаа хөрөнгө одоо эзэмших хамтрагч байхыг нь хориглий гэдэг үүднээс засгийн газар хандаж холбогдох заалтыг хуулийн төсөл тусгаад байгаа юм. А төрийн албаны одоо удирдах албан тушаал эрхлэх төрийн болон орон нутгийн өмчт компани улсын үйлдвэрийн газрын гүйцэтгэх удирдлагад одоо ажиллахыг нь бас хориглий гэдэг үүднээс засгийн газар хандж байгаа. За улсын хурлын одоо төрийн байгуулалтын байнгын хорооны зарим гишүүний илэрхийлсэн байр суураас үзвэл засгийн газрын боловсруулсан хуулийн төслийн зохицуулалт нь иргэний одоо ажил мэргэжлийн сонгох үндсэн хуулиар олгогдсон эрхтэй зөрчилд тэгэх одоо нөхцөл байдал үүсэхгүй гэдэг үүднээс хандаж бас байр сууриа илэрхийлсэн. За иргэний сурч боловсрох эрхийг бас зөрчихгүй байх ёстой. Үүнд одоо анхаарч бас хуулиа гаргах ёстой гэдэг үүднээс гишүүд хандж байна. За асуудал цаашид одоо улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар яригдж байж одоо тухайн хуулийг хэлэлцэх шийдвэрээ гаргана. За энэ 7 хоногт одоо чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцгээр төлөвлөд байгаа юм аа. За хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбаатарын одоо илэрхийлсэн байр суураас үзвэл ер нь одоо ойрын хамаарал бүхий хүмүүстэй эрсдэл үүсгэж улс төрд нөлөө бүхий этгээд болох уу, аль эсвэл өөр одоо ажил албаа эрхлэх үү гэдгээ шийдэх одоо сонголтыг хийх нь зөв юм аа гэдэг үүднээс салбарын сайд хандж байгаа. За асуудал цаашид одоо улс төрийн хүрээнд үргэлжлэн яригдах юм аа.
За улсын хурлын сонгуулийн тухай хууль эрх зүйн орчныг боловсруулах болох асуудал одоо хөндөгдөж эхлээд байна. За улсын хурлын холбогдох ажлын хэсэг өнгөрсөн хугацаанд ажиллаж одоо холбогдох төслийг боловсруулсан. За засгийн газраас санал авахар одоо уламжлаад байгаа. За засгийн газрын санал одоо ирсэн нөхцөлд улсын хурлд өргөн мэдүүлнэ гэсэн чиглэлтэй байна. За ажлын хэсгийн боловсруулсан хуулийн төслийн хувьдраас үзвэл цаашид сонгуулийн тогтолцооны холимог одоо хувилбарыг сонгоё гэдэг үүднээс хандж байгаа. За өмнө нь манайхад нэг удаа л одоо холимог тогтолцоог мөрдөж байсан. За бусад сонгуулиудаар бол ер нь мажоритар тогтолцоог мөрдөж ирсэн. Цаашдаа сонгуулийн тогтолцоог боловсруулах болох зайлшгүй одоо бодит нөхцөл шаардлага шалтгаан байна гэдэг үүднээс улсын хурлын ажлын хэсэг хандж байна. За мөн сонгуулийн зардлыг аль болох одоо бууруулах шаардлагатай. Өндөр одоо өртөг зардалтай сонгууль явуулдаг байдлаас татгалзах ёстой гэж одоо улсын хурлын ажлын хэсгийн үзэж байгаа. За тиймээс аль болох хямд зардлаар сонгууль явуулдаг байх эрх зүйн нөхцөлийг бүрдүүлэх гэдэг үүднээс улсын хурлын ажлын хэсэг хандж байна. За мөн гадаадын улс орнуудах одоо Монголын сонгогч санал хураалтанд оролцох одоо боломжийг нь бүрдүүлэх хэрэгтэй. Хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх шаардлагатай гэж улсын хурлын ажлын хэсэг үзэж байгаа. За мөн улс төрийн нам сонгуульд одоо хэдэн хувийн санал авч байж одоо улсын хурл суудалд эзэлдэг байх вэ гэдэг босхийг одоо өөрчлөх шаардлагатай гэж улсын хурлын ажлын хэсэг үзэж байна. За одоогийн хууль эрх зүйн орчны хувьд бол 3% та байгаа. 5% та байгаа. За үүнийг бууруулж 3% болгоё гэж одоо улсын хурлын ажлын хэсэг үзэж байгаа. За мөн улс төрийн намаас нэр дэвшигчдэд одоо эзлэх нэг хүүсийн төлөөллийн одоо эзлэх хувь хэмжээ 20% байгаа 30% болгож одоо нэмэгдүүлээ гэдэг үүднээс хуулийн төслийг боловсруулсан ажлын хэсгийн хандж байна. За улсын хурлын ажлын хэсгийн боловсруулсан хуулийн төслийн одоо суурь үзэл баримтлал зохицуулах харилцаатай холбогдох асуудлаар бол улсын хурлдх Монгол Ардын намын бүлэг одоо байр суурь нэгдмэл байгаагаа өчигдөр мэдгдсэн. За харин улсын хурлдх ардсан намын бүлгийн хувьд бол одоо сонгуулийн хууль эрх зүйн орчныг боловсруулах болохдоо холбогдох асуудлаар ажлын хэсэг байгуулах болсноо мэдгдээд байгаа. За ажлын хэсгийн одоо хүрээнд бол нийгмийн бас тодорхой төлөөллүүд судлаачид эрдэмтэд улс төрийн одоо зарим намын одоо төлөөллүүдийн байр суурийг сонсъё. За байр суурь нэгтгэж байж одоо бүлгийн дүгнэлтэ гаргая гэсэн чиглэлтэй байгаа юм. За одоогор засгийн газар одоо аль биесээр саналаа улсын хурлд бүргүүлээгүй байгаа. Энэ 7 хоногт одоо асуудал засгийн газрын хурлаанаар яригдах болов уу гэсэн чиглэлтэй байгаа юм аа. За мөн улсын хурлын одоо зарим гишүүний бүрэн эрхийг төтгөлзүүлэх хэсэг тухай асуудал улс төрийн хүрээнд анхаарал татаж байна. За улсын ерөнхий прокурорын хувьд бол улсын хурлд одоо улсын хурлын гишүүн Даштан Бэрлийн Бат Эрдэнэ Наранбаатар Аюур Сайхан нарын бүрэн эрхийг одоо төтгөлзүүлэх саналаа гаргасан. За улсын хурлдх намын бүлгүүд одоо байр сууриа илэрхийлээд байгаа. За Монгол Ардын намын бүлгийн хувьд бол ойрын үед одоо тухайн асуудлаар дүгнэлтэд гаргана гэсэн чиглэлтэй байна. За ардсан намын бүлгийн хувьд бол улсын хурлын гишүүн Даштан Бэрлийн Бат Эрдэнэ одоо гишүүний бүрэн эрхийг төтгөлзүүлэх нь бол шударга бус явдал болно. За ер нь бол ямар нэг байдлаар хэн нэгнийг хилэмгдүүлэхгүй байх ёстой гэдэг байр сууриас хандж байгаагаа ардсан намын бүлгийн удирдлагууд мэдгдээд байгаа. За хурлдааны дэгийн зохицуулалт эрх зүйн орчны хувьд авч үзвэл улсын хурлын гишүүний одоо бүрэн эрхийг төтгөлзүүлэх эсэх асуудал улсын хурлын халдшгүй байдлын дэд тороогоор эхлээд яригдах ёстой. За халдшгүй байдлын дэд торооны бүрэлдэхүүнд бол улсын хурлын гишүүнээр хамгийн олон удаа сонгогдсон одоо 5 гишүүн багтаж ажилладаг. За дэд тороо одоо маргаашнаас хуралдаж асуудлыг ярилцах болов уу гэсэн чиглэлтэй байгаа. За мөн улсын хурлын хууль зүйн байнгын хороо болон төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар асуудлыг ярилцаж одоо санал дүгнэлтэд гаргана. За харин улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар асуудлыг хилэлцэж байж одоо эцсийн шийдвэрээ гаргах юм аа. За өөрөөр хэлбэл чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар одоо асуудлыг шийднэ гэсэн үг юм аа. За хэрвээ одоо тухайн гишүүдийн бүрэн эрхийг улсын хурл төтгөлзүүлэхээр шийдвэрлэвэл одоо хууль хяналтын байгууллага бас цаашид бас мөрдөн шалах үйл ажиллагаагаа ямар нэг хүндрэл бэрхшээлгүйгээр одоо үргэлжлүүлэх боломж үрдэнэ гэж одоо холбогдох төлөөллүүд тайлбарлаж байгаа. За хэрэг улсын хурал одоо тухайн гишүүдийн бүрэн эрхийг төтгөлзүүлээгүй нөхцөлд бол мөн одоо хуулийн байгууллага одоо шалгалтаа бас үргэлжлүүлэх боломж нь эрх зүйн хувьд нээлттэй байх юм аа гэдэг асуудал яригдж байгаа юм аа. За үзэгч та бүхэнд тайм тайлбар хөтөлбөрөө хүргэж байна. Одоо цагаарын мэдээ хүргэе. Thank you.
Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийг тоон тайлбар хөтөлбөрөөр хүргэж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа.